өнгөрсөн одоо ирээдүй. Энэ бол хүн төрөлхтний цаг хугацаа. Энэ холбоосыг 4 дахь өнцөг эрэн сурвалжилсан түүх хуучирдаггүй. Улс орны эрх ашигаас илүү хувийн эрх ашиг гэж байх ёсгүй. Эрэн сурвалжлах сэтгүүл зүй гэдэг бол ард түмний хяналт юм. 4 дахь өнцгийг сэтгүүлч оюун эрдэнэ танд хүргэнэ. Социализм ба сайхан үеэ санагалзъя. 200 жил дарангуйлд нь байсан манжаас туурах тусгаарлаж, олноо өргөгдсөн Богд хаант Монгол улсыг тунхаглан зарласан 1911 онд Богд хаан тусгаар тогтнолоо баттан хамгаалах, улс орноо тохинуулан тогтжуулах зорилгоор хаант Орос улсаас анх зээл авч үйжээ. 1911 оны 12 дугаар сарын 30-ны өдөр их хүрээнд бүгд хэргийг төр ерөнхийдэн шийдэх газрыг байгуулсан нь одоогийнхоор Монгол улсын засгийн газар байсан юм. Засгийн газрын гишүүд Оросоос авсан анхны зээлийнхэн үлэмж хэсгийг Богд хаанд үнэтэй англи сүх тэрэг авах, нийслэл хүрээнд шүтээн байгуулах зэрэгээр өргүү зарцуулж байсныг хаант Оросын тусгай ээлж Кростовец дурсамжиндаа бичиж үлдээжээ. Тиймээс Орос улс Монголд зээлүүлсэн мөнгөний зарцуулалтанд хяналт тавих, Монголын санхүү төсвийн хэргийг эмх зэгстэй болгох зорилгоор сангийн яамны төшмөл Кожинг 1914 онд хүрээнд томилон ирүүлж байсан гэнэ. Одоогийнхоор бол олон улсын валютын сангийн төлөөлөгч юм уу да? 100 гаруй жилийн өмнө өвөг дээдсүүд маань яг л өнөө цагийн манай жижиг дунд үйлдвэрлэгчид чиг улс орондоо зарцуулах гэж авсан зээлээ хувийнхаа ашиг сонирхол төлөгдөн үүдгэндэг байсан баримт түүхэнд ийхүү үлджээ. Үүн шиг магадгүй 100 жилийн дараах үр хойчтой бид өр зээлэнд баригдсан Монгол улсыг үлдээвэл олон тэрбум Америк долларын өр зээлээр эрх мэдэлтнүүд хэрхэн тансаглаж яаж хуваан авч улс орон ард түмнээ цөлмөн ядууруулж байсныг бас нэгэн түүх баримтаас уншин жигшин зэв үзэл байх л да. Эргээд 100 жилийн өмнөх түүхийн сурвалжаас өгвөл Монголын засгийн газар улсын төсвийн алдаглыг нөхөх, хязгаар нутгийг батлан хамгаалах, үндэсний цэргийг санхүүжүүлэх зорилгоор 1913 онд Орос улсаас 100 мянган рублийг 10 жил, дараа нь 2 сая рублийг 20 жилийн хугацаагаар, 1914 онд 3 сая рублийг 30 жилийн хугацаагаар тус зээлж байсан байна. 1916 оны улсын урлагийг 6 сая 149 мянга 625 рубль байхаар тооцоолсноос 65% албан татвараар 600 мянган рублийг гайдаас оруулахаар төлөвлөж, согт утсан 1 сая рублийг мөн Оросоос зээл авч байсан тухай хаант Оросын тусгай ээлж Кростовец Монголд өнгөрүүлсэн 9 сар номондоо бичиж үлдээсэн байт юм. 1990 он хаант Орос улсаас авсан рублийн зээлийн тухайд 1930-аас 40-од онд хоёр тал өр ширнийхээ асуудлаар ярилцаж, хоёр талдаа цэгцэлж байсан байх бөгөөд дүүгийн харилцаатай хоёр орны хувьд 1990 оноос өмнө энэ талаарх асуудал бараг л хөндөгдөж байгаагүй. Харин 1990 он гарч зөв толгойд улсад өөрчлөлт байгуулалт эхэлсний дараачаас хуучин социалист байсан улсууд зах зээлийн нийгэм шилжсэн асар том давлгааны дараахнаас хоёр орны өр зээлийн асуудал яригдж эхэлсэн байх юм. Монгол Оросын засгийн газрын хэлэлцээрээр Монгол улс зөв толгойд улсад 11.7 тэрбум шилжих рублийн өртөө гэсэн тооцоо гарсан байдаг. Энэ өр буюу зээл Монгол улсын хөгжилд өгөөж өгсөн үү? Энэ талаараа Монгол улсын 15 дахь ерөнхий сайд Шарвын Гадарт уулзаж ярилцлаа. Төлөвлөгөөт эдийн засгийн үеийн улсын төлөвлөгөөний комиссгээд улс ардын аж ахуйн хөгжүүлэх 5 жил, 10 жил, 15 жил ингээд одоо хамгийн бага 5 жил. Тэгээд 5 жил нэг жилээр хуваагдаад явдаг. Тэр төлөвлөгөөндөө одоо энэ 5 жил, дараагийн 5 жилд улс ардын аж ахуй яаж хөгжүүлэх вэ? Энэнд өөрийн одоо үндсэн хөрөнгөөрөө хичнээг нь болох уу? Үлдсэн одоо хөрөхгүй байгаа энэ бүтээн байгуулалтад хөрөхгүй байгаа энэ зээлээ ханаас авах уу гэж төлөвлөдөг. Тэр нь ихэнх нь уул зөвлөлт толгойд улсаас одоо авч байсан зээл. Манай улсад одоо өнөөдөр бий болсон энэ бүтээн байгуулалт одоо энэ Улаанбаатар хот за тэгэл энэ 3-4 дугаар хороолол гээл 90 оноос өмнө бол бас их бүтээн байгуулалтууд одоо бий болсон шүү дээ. Хөдөөд одоо олон сангийн аж ахуйнууд, атрын сангийн аж ахуйнууд тэр үндсэн дээр одоо мал аж ахуй газар тариалангийнхаа бүтээгдэхүүнийг боловсруулдаг, гурилаа үйлдвэрлэдэг, гурилын одоо 10 үйлдвэр гэхтэл одоо атар газар эзэмшээ 59 онд
энэ атар газар эзэмшиж 230 мянган газар эхэлж эзэмшээд цаашдаа одоо сая хүртэл газар болголоо. Энэ чинь техник, тоног төхөөрөмж, тэгэл мэрэгжилтний тусалцаа бүх юм бол одоо зөвлөлт холбоотуулсаас ихэнх нь зээл авч энэ асуудлыг шийдэж Монгол улс хурлынхаа хэрэгцээг өөрснөө хийдэг, төмс ногоогоо өөрснөө тарьдаг. Энийг бол улсын өөрийнхөө одоо дан хөрөнгөөр хийж гүйцэтгэх юм боломж бол жижигхэн Монгол улсын хувьд байгаагүй учраас энэ зээлийг авч байсан. Бүгд найрамд Монгол ард улсын баг хурлын тэргүүлэгчдийн 1945 оны 11-р сарын 23-ны өдрийн 106 дугаар тогтоолоор улсын төлөвлөгөөний комиссийг байгуулна. Жил 5 жилийн төлөвлөгөө улмаар 10-20 жилийн хугацааны эдийн засаг, нийгмийн хөгжлийн төсөөлөл, үндсэн чиглэлийг боловсруулах, хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулж эхэллээ. Ах トゥ социалист орнуудын зээл тусламжаар нийс Улаанбаатарыг хотжуулах 40-50 мянган их бүтээн байгуулалтын ажлуудыг эхэлж 1960 оноос Орос ах нарын зээл тусламжаар бүгд найрамд Монгол ард улсыг аж үйлдвэржүүлэх, улс ардын аж ахуйг хөгжүүлэх, уурхайн баялаг түшгэлсэн хөнгөн үйлдвэрүүдийг барьж байгуулах, төмөр зам харилцаа зэрэг дэд бүтцэд чиглэсэн их ажлууд өрнөлөө. Уулын баяжуулах эрдэнэ үйлдвэр, дархны төмбөлгийн үйлдвэр, хөтлийн цемент шохойн үйлдвэр, Монгол Оросын хамтарсан Улаанбаатар төмөр замууд араасаа цувран ашиглалтанд орж эхэллээ. Ганц Улаанбаатар ч гэлтгүй. Өргөн уудам Монгол орны атархээр онгон зэлүүд газруудад найрамдлын эрдэнэ, дархан, хөтөл, бор өндөр зэрэг хот сүрнгүүд сүндэрлэн босч гадаад дотоодын их дээд дунд сургууль төгссөн боловсралтай мэрэгжилтэй Монголын шинэ үе бэтгэгдэн гарч ирж байсан байна. Энэ үе буюу 1960-аас 1980 он бол Монгол улсын их бүтээн байгуулалтын алтан үе байлаа. Их өр хэмээн бидний ярьж хүмжилдэг Орос ах нарын 11.7 тэрбум $, зээлээр Монгол улс өнөөдрийн бидний энэ үе хүртэлх улсынхаа хөгжлийн суурийг нийслэл Улаанбаатарынхан өнгө төрхийг буй болгож чадсан. Монгол улсын хөгжил, бүтээн байгуулалтанд зарцуулагдсан энэ хөрийг Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч намрын энх баяр 2000-аас 2004 онд Монгол улсын ерхий сайдаар ажиллахдаа тэглэж чадсан билээ. Өнгөрсөн одоо ирээдүй. Энэ бол хүн төрөлхтний цаг хугацаа. Энэ холбоосыг 4 дахь өнцөг эрэн сурвалжилсан. Түүх хуучирдаггүй. Улс орны эрх ашигаас илүү хувийн эрх ашиг гэж байх ёсгүй. Та бид эхлэлхий дээр амьдарч байгаа 7 тэрбум хүний нэг хэсэг. Эрэн сурвалжлах сэтгүүл зүй гэдэг бол ард түмний хяналт юм. 4 дахь өнцгийг сэтгүүлч оюун эрдэнэ танд хүргэнэ. 18 жилийн дараа буюу 2018 он Бангуун дээрээ давсан суур өргөн хэрэглээний бараагүй болсон Монгол улс эдийн засгийн хямралаас гарч шийдвэрлэлийн шин сорилтуудыг давахын тулд 1991 оны 8 дугаар сард олон улсын валютын сантай хилцээр хийлээ. Юуны өмнө төлбөрийн тэнцлийн алдагдлаа бууруулахын тулд stand-by хөтөлбөрийг эхлүүллээ. Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк болон хөгжлийн түнш улс орнууд ялангуяа Японоос санхүү техникийн тусламж, хөнгөлөлтөй зээлийг илчилтэй авах боллоо. Баримтын хайрцаг. Дэлхийн банк 1944 онд байгуулагдсан. Монгол улс 1991 онд гишүүнээр хэлсэн. Үүнээс хойш олон улсын хөгжлийн ассоциациар дамжуулан Монгол улсад нийт $837 сая хөгжлийн санхүүжилтийг зээл тусламжаар өгч бодлогын зөвлөгөө өгөн хамтран ажиллаж ирсэн. Баримтын хайрцаг. Азийн хөгжлийн банк. Монгол улс 1991 онд гишүүнээр хэлсэн. Монгол улсын засгийн газар 1991 оноос хойш Азийн хөгжлийн банкнаас 1.9 тэрбум $, санхүүжилт өгөхийг 310 гаруй зээл буцалтгүй тусламж авсан. Өдрийн байдлаар 22 зээл, 10 буцалтгүй тусламж, 43 техник тусламжны төсөл хамтран хэрэгжүүлж байна. Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк зэрэг хандивлагч түншүүдээс авсан зээл тусламжийг 2000 оноос өмнө хөдөө аж ахуй, эрчим хүч, нүүр солборлол, түлш шатхуун, тоног төхөөрөмж, сэлбэг хэрэгсэл худалдан авахд зарцуулж байлаа. Дараагийн зээл тусламжуудыг олборлох, үйлдвэрлэлийн засаглалыг сайжруулах, засаглалаа ухаалаг болгох, банк санхүүгийн салбар, хүний хөгжил, ядуурлыг бууруулах, боловсрол, байгаль, орчин зэрэг салбарт олон янзын төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд зарцуулах боллоо. Нийгмийн эдийн засгийн шилжилтийн ихэнх үед эдгээр байгууллагуудаас авсан хөгжлийн зээл тусламжийн хэмжээ тухайн үед манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүнээс 1.6 дахин их байжээ. Энэ нь шилжилтийн үеийн эдийн засгийн хүндрэлийг даван туулахад чухал үр гүйцэтгснээр Монгол улсад өгөөж өгсөн гэж хэлж болно. Харин үүнээс хойш зээлсээ авсаар 2018 он гэхэд
Монгол улсын нийт гадаад өр идэвхтэй 27.7 тэрбум Америк доллар буюу эдийн засгаас даруй 2.5 дахин том болоод байна. Монгол улсын гадаад өрийн хэмжээ маш их өсөж байна. За 2016 оны 6 сарын 30-нд Монгол улсын нийт өр нэг 24 тэрбум 260 ам.доллар байсан. Одоо бол 2018 оны 6 сарын 30-ны байдлаар энэ 27 тэрбум 745 сая ам.доллар төрчээд байгаа. Тэгэхээр даруй энэ бол 3.5 тэрбум ам.доллар өсөж шít. Тэгэхээр өрийн тааз эдэр гэж одоо байхаа болцсон. Өрийн таазыг тавих гэж оролцсон боловч үр тавихаараа өрийн таазаа өсгөөд нэг хуулийнхаа залтыг өөрчилж байгаа учраас одоо тэр нэг хуулиар хязгаарладаг өрийн тааз гэдэг ямыг бол тэнд итгэх хэрэггүй болчиход байгаа. Хуулийнхаа залтыг ингээд тавьж дээш нь өсгөөд баталчихад байна шүү дээ. Баримтын хайрцаг. Гадаад өр 27.7 тэрбум Америк доллар. Монгол улсын нийт 3.2 сая хүнд хувааж тооцвол Монголын иргэн бүр хүүхэд, хөгшөд, хөгшин залуугүй дунджаар 9,000 гаруй Америк долларын өртөө болж байна. Энэ бол иргэн нэг бүрт ноогдож байгаа зээл тусламж бондоос үлдээсэн өр бөгөөд өнгөрсөн 20 гаруй жилийн хугацаанд үүссэн энэ их өр бидний шүүмж, эсэргүүцэж, хүлээн зөвшөөрч чадж байсан их өр шиг Монгол улсын хөгжилд бүтээн байгуулалтанд дэвшил авчирч чадсан уу? Өнгөрсөн хугацаанд Монгол улс хэрэгжиж байгаа нь гадаадын зээл тусламж Монгол улс тэр өгөөжтэй байна гэж та боддог ба. Энэ дээр их хурл яаж хяналт тавих ёстой вэ? Улсын хурл ер нь төсвийн зарлага дээр яаж хяналт тавьдгийг, энэ гадаадын зээл тусламжаар энэ хөрөнгөөр санхүүжүүлээд байгаа энэ их хөрөнгө оруулалт төсөл арга хэмжээний маань бодит үр дүн ямар байна вэ гэдэг дээр бол хяналт тавьдаг. Төсвийн мянга ороо тавина. Тэр тусмаа төсвийн зарлага хяналтын дэд хороол сөрөг хүчин энэ Монгол улсын төсвийн зарлага дээр хяналт тавих ийм үүрэгтэй энэ одоо дэд хороог сөрөг хүчнээс томилсон хүн ахалж ажилтгийнхаа хувьд бид нэр хуулийнхаа дагуу хяналтаа тавиад явж байгаа. За энэ хүрээнд өнгөрсөн 1 жил Монгол улсын нийт хэрэгжиж байгаа 126 гадаадын төсөл хөтөлбөрүүд байгааг төсвийн захирагч болгоноор нь одоо яам салбар болгоноор нь тайлангийн авчруулах хянсан. За эндээс 90 төсөл нь буюу 960 орчим тэрбум төгрөгнийх нь одоо гадаадын зээл бол цэвэр хөнгөлтэй зээл гэдэг бид нар энэ зээлийг авч ашигласныхаа төлөө хүү төлдөг мөнгө байгаа. Нөгөөх нь буюу үлдэж байгаа 36 нь буюу 110 тэрбум орчим төгрөг нь буцалтгүй тусламжийн мөнгө байгаа. За хэдийгээр буцалтгүй тусламж бид нар хариуд нь мөнгө төлөхгүй байгаа ч гэсэн энэ мөнгийг бол эдийн засгтаа үр ашигтайгаар зарцуулж явах хэрэгтэй. Дээр үед нэг ийм яриа явдаг байсан санаж байна. Бүх донор байгууллагуудын Монгол улсад өгсөн зээл тусламжийг 3 сая хүнд хуваачвал бид нар бүгдээрээ сая доллартай байжээ. Тим хэмжээний мөнгө Монголд хийжээ. Тэгээ бид нар 3 сая хүн хөгжөөгүй байна. Өнөөдөр гэхэд бид нар 6 дахь удаага төлбөрийн чадваргүй болоод олон улсын валютын сангийн мэдэлд орчод байгаа шүү дээ. Тэ? Өөрөөр хэлбэл засгийн газар олон улсын валютын сангаас дахиж мөнгө зээлж зөвхөн хүүгээ төлж байгаа. Дэх нь үед бол 90 онд энэ төр бол тийм ээ урт хугацааны төлөвлөгөө, 4 жилийн төлөвлөгөө, 5 жилийн төлөвлөгөө гэж юм бол хийгээд идэг байсан. За өнөөдөр засгийн газар тийм ээ 1-2 жил арай гэж тогтнож байгаа цагт тийм үү? Тэр урт хугацааны төлөвлөгөө гэж бодох юм бол байхгүй болцсон. Тийм ээ? Улс төр маань өөрөө энэ засаг маань өөрөө тийм ээ богинохон хугацаанд 2 жилийн төлөвлөгөөтэй. За 2 жилээс наан унчхаасаа наан гэсэн тийм ээ амжуулаад авах юмсан гэсэн ийм бодолтой хүмүүстэй энэ засгийг барьж байгаа учраас урт хугацааны төлөвлөгөө гэдэг нь бол байхгүй болчиход байгаа. Гадны зээл тусламжийг улс орондоо үр өгөөжтэй хөгжлийн төлөө зарцуулж чаддаг сайн туршлага төр засгийн тогтвортой төлөвлөгөөт эдийн засгийн үед байсан. Харин одоо Монголд улс төрийн тогтворгүй төр засгийн залгамжуулга алдагдсанаас Монгол улсын нийгэм эдийн засгийн хөгжлийг 4 жилээр байтугай 4 сараач төлөвлөж төсөөлөхөд хүндрэлтэй боллоо. Ер нь одоо энэ төлөвлөлт гэдэг юмыг хариуцсан тийм байгууллага одоо зайлшгүй хуучин төлөвлөгөөний комиссийг хуулсан биш гэхэд энэ зах зээлийн эдийн засгийн нөхцөлд эдийн засгаа одоо яаж хөгжүүлэх вэ? Энийг хөгжүүлэхийн тулд дотоодын хөөсөөрөө яаж гаргах юм? Хүрэхгүй гадаадын хөөсөөр зээл тусламжийг яаж ямар журмаар авчрах юм? Тэрнийг одоо жил жилд нь
үр дүнгийн нарийн тооцдог тийм одоо эдийн засгийн төлөвлөснөө одоо хэрэгжүүлдэг, хяналт тавьдаг тийм байгууллага бол зайлшгүй хэрэгцээтэй байгаа юм. Мэргэжлийн өөрөөр хэлбэл хуучин төлөвлөгөөний комисс маягийн одоо тэр байгууллага нэгдүгээр зөв төлөвлөх хэрэгтэй. Тэр зөв төлөвлөлт байхгүй учраас чинь санснаа нэг одоо 4 жил бол нэг засаг солигдно. Тэр засаг төрийн одоо тэргуунд байгаа улсуудыг бараг сансан зоргоор нэг тим юм байгуулна, тим юм хийгээд ингээд одоо дур зоргын шихүү асуудал болчиход байна шүү дээ. Одоо тэгэхээр энэний чинь бол альч засаг төр альч нам засаг барьж бай тэрнийг одоо бас зангидж барьж байдаг тийм төлөвлөлтөд одоо төлөвлөлтийн тийм байгууллага зайлшгүй хэрэгтэй байгаа юм. Тэгээд энийг одоо нэг бас нэг ач холбогдлын сайн ойлгож өгөхгүй байгаа юм уу? Яагаад вэ? Тэгээд ингээл яваа хэрэг энэс болоод одоо тэгээд бас энэ өөр зээл их болох тэний үр ашгийг одоо яаж авах юм, ямар зүйл зориулах юм гэж төлөвлөж өгдөг учраас баахан мөнгө дур зоргоор авчихад тэр нь эргээд төлөгдөх болохоор нөгөө дотоодын их усүрэн тэнэ төлөх тийм хэмжээнд хүрч чаддгүй ийм л нэг тийм уцалдаагүй байдал ажиглагдал байх шиг байгаа юм да. Одоо би ажиглаж байхад энд одоо би юм шууд оролцдог юм биш. Тийм л одоо хуучин чинь бас нөгөө төлөвлөлтийг дагуу улс орон хөгжүүлж байгаа чинь бас нөгөө засгийн ирэх барьж байгаа төр засгийн нотготой байсан тас холбоотой хал. Одоо бол 4 жилээр төлөвлөх нь байдгаа тий. Хараг одоо бүх юм жилээр ч юм уу хэдэн сараар л одоо хэмжигддэг болсон. Тэгэхээр зэрэг одоо бас яах ёстой юм болоо тийм ээ. Гэхдээ тэгэл тэр төрүүчийн хэлдэг л тийм төрийн залгамж бодлого нөгөө халаа гэдэг юм чинь байна. Тийм. Тэгэхээр зэрэг ер нь альч засаг байхад тийм улс орны одоо ирээдүйг хард төлөвлөдөг дүгндэг тийм төлөвлөлтийн байгууллага бол альч засаг ямар ч нам байгуулсан бай тэр бол одоо алга болдгүй үйл ажиллагаагаа явуулж байдаг л тийм тогтвортой ажилдаг төлөвлөлт ийм байгууллага байх хэрэгтэй л гэж бодож байгаа юм. Тэгээ одоо энэ засаг төрийн юу гэж бодож идэх юм мэдэхгүй. 2019 оны улсын төсвийг 1.3 их 80 төгрөгийн алдагдaltaй баталсан. Гадаадын улсын эдийн засгаас 2.5 дахин том болцоход байхад гаднаас зээл тусламж авсаар л байх уу? Төрийн эрх барих дээд байгууллага улсын хурал гадаадын зээл тусламжийг хөгжлийн төлөө зарцуулах, хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүдэд Монгол улсад өр өгөөжтэй байлгах тал дээрээ анхаарал хандуулах цаг болжээ. Эрх баригчтай. Одоо энэ сүүлийн улс төрчид одоо ингээл гадаад руу явдаг айлчлаа. Тэгэл ирэхээр зэрэг маш хэмжээний одоо ингээд мөнгө олж ирэхээр боллоо гэл амар юм шоуддаг болчихлоо шүү дээ. Тэгэл энэ эцсийн дүндээ зээл лээдэг шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо бид нэр ингээл олж ирсэн авч ирсэн зээл одоо энэ мөнгө болгоныгаа ингээд зүгээр шоу болгоо зараад авах хэрэгтэй юм. Энд чи одоо төр засгийн хэмжээний одоо урт богино хугацааны бодлого гэж байд юм уу? Ер нь энэ нийт гадаадаас авах зээл хөрөнгө оруулалтын нэгдсэн бодлого одоогийн байж байгаа хөрөнгө оруулалтын хэмжээ энэний ирээдүйд бидэнд учруулж дарамт болох хувь хэмжээг тооцож аж ахуй эдийн засгийнхаа аль салбар руу оруулах уу гэдгээ бодож идэг ийм энэ асуудлыг хариуцсан нэгж тогтвортой ажиллаж байгаа нэгж бол байхгүй байна. Эдийн засгийн хөгжлийн яам гэд гарсан. Одоо энэ гадаад эдийн засгийн харилцаатай холбоотой энэ бүх асуудал бол гадаад харилцааны яамны нэг газрын хэмжээнд одоо энэ үнэлэгдээд явж байна. Сангийн яам дээр бол зөвхөн мэдээ тайлангууд нь л ирж байгаа болохоос биш энэний үр ашигийг цаашдын хэдийн бодлоготой уялдуулдаг тийм нэгж бол байхгүй байна. Тэгэхээр бид нэр товчхондоо дүгнэх юм бол энэ нэгдсэн бодлогогүйгээр яам агентлгүүд тухайн салбар нэгжүүд өөрсдийнхээ хэмжээнд л хэрэгтэй зүйлээ гадны одоо засгийн газар гадны олон улсын байгууллагад тавиад л ингээд шийдвүүлэл яваад байна уу да гэж хэлэхэд бол нэг хэлэсдэхгүй байна л да. Маш олон салбарт жижиг олон төслүүд хэрэгжиж байна. Олон орон нутагт хэрэгжиж байна. Гэтэ яг мэдээж бүх зээл тусламж бол буруу ашиглагдаад юм уу, өр өгөөжгүй байгаа юм бол биш. Нэгэнт зээл аваад зээл хөнгөлтэй зээлийн гэрээнд гарын үсэг зураад их усүрэн тодорхой хэмжээгээр ашиглагдаад эхэлсэн л бол энэний төлөө Монгол улс нэг өртгийн буюу хүүгийн төлөөд эхэлчихэж байгаа. Тэгэхээр энэ төслүүд үр ашигтай богино хугацаанд хэрэгжээд эргээд төслийнх нь өр өгөөж нь нөгөө хүү төлбөрөө төлж явах нь бол илүү чухал.
Өнгөрсөн одоо ирээдүй. Энэ бол хүн төрөлхтний цаг хугацаа. Энэ холбоосыг 4 дахь өнцөг эрэн сурвалжилсан түүх хуучирдаггүй. Улс орны эрх ашигаас илүү хувийн эрх ашиг гэж байх ёсгүй. Эрэн сурвалжлах сэтгүүл зүй гэдэг бол ард түмний хяналт юм. Төсөл хэрэгжүүлэх нэрийдлэр төрүүлчээ түнтийлгэгчид 2018 онд засгийн газрын зээл тусламжаар нийт 127 төсөл арга хэмжээд 945.9 тэрбум төгрөг зарцуулахаар төсөөлсөн. Одоогоор төсөл хэрэгжүүлэгч 47 нэгж үйл ажиллагаа явуулж байна. Үүний 32 нь гадаадын зээлээр 15-нд буцалт үе тусламжаар төсөл хэрэгжүүлж байна. Эдгээр 47 нэгжийн зөвхөн үйл ажиллагааны зардалд жил дунджаар 24.6 тэрбум төгрөг зарцуулдаг. Үйл зарлалын дийлэх нь олон улсын зөвлөгөө үйлчилгээ, цалин урамшуулал зарцуулагддагаас Монгол улсад бүр өгөөжгүй гэсэн шүүмжлэг. 2018 оны засгийн газрын мэдээлэлээс харахад 2011 оноос хойш хэрэгжсэн уурхайн дэд үтсийн салбарын төсөл хөтөлбөрийн санхүүжилтийн бараг тал хувь нь зөвлөх үйлчилгээнд буцаж гарчээ. Бүр нийт санхүүжилтийн 60-аас 85%-ийг зөвлөх үйлчилгээнд зарцуулсан ч тайлбар. Монголчууд бидний өөрсдөө хийж мэдэхгүй, чадахгүй зөвлөх үйлчилгээ байдаг байх. Гэхдээ бидний хувьд хамгийн сайн мэдэх нь Монгол байвал өөрсдийнхөө Монгол ухаанаар ч сайжруулж, шинжилж чадах ажлуудад олон улсын зөвлөх үйлчилгээ авч төслийн мөнгийг өрөөшөөгүй зарцуулсан нэгэн төслийн жишээг та бүхэндээ хүргэе. Хөвсгөл далай бол Монголын төдийгүй дэлхийн цэвэр усны их ундраг билээ. 4 дахь өнцөг. Баримтын хайрцаг, төслийн нэр Хөвсгөл нуурын байгалийн цогцолборт газарт иргэдийн амжиргааг дээшлүүлэх, аялал жуулчлалыг тогтвортой хөгжүүлэх нэгдсэн төсөл. Төслийн дугаар 48216 тэг 1 төслийн санхүүжилт. Азийн хөгжлийн банкны ядуурлыг бууруулах Японы сангийн 3 сая $, босолгүй тусламж. Монгол улсын засгийн газраас 180 мянган $. Нийт 3 сая 180 мянган $, буюу 8 тэрбум 172 сая 600 мянган төгрөг. Төслийн хугацаа 2016-аас 2019 он. Энэ төсөл нь Хөвсгөлийн байгалийн цогцолборт газрын орчны бүс багтдаг 5 сумын иргэд болон хатгал ханх тосхны оршин суугчдыг хамран хэрэгждэг. Хатгал ханх тосхны иргэдийн эрхлэлийг аялал жуулчлалын үйлчилгээ болон нуур орчмын хог хаягдлын менежментийг сайжруулах, мөн нуур орчны бүсэд мал аж ахуйг тогтвортой хөгжүүлэх бичвэрийн менежментийн чадварыг бэхжүүлэх зорилготой. Төсөл хэрэгжээд 2 жил өнгөрч байна. Яг 1 жилийн дараа дуусна. Тиймээс төслийг хэрэгжүүлэгчид Монгол, Японы татвар төлөгчдийн мөнгийг Хөвсгөл тэр өгөөжтэй зарцуулсныг сонирхлоо. Шилэн дансны тайлан. (2016-аас 2018 онд нийт 6 орчим тэрбум төгрөгийн санхүүжилт авчээ. Үүнээс хамгийн их буюу 3.1 тэрбум төгрөгийг 2017 онд авч олон улсын зөвлөх байгууллагад 8800 орчим саяыг нь зарцуулсан байна. Эко ариун цэврийн байгууламж ярихад 395 сая төгрөг, цалин урамшуулал жил бүр 200 сая төгрөг, автомашин худалдан авахд 92 сая төгрөг, иргэдэд олгох зээлийн эргэлтийн сангийн санхүүжилтэд тэрбум гаруй төгрөг, хогийн сав худалдан авахдаа 38 сая төгрөг, ганц удаагийн сургалт зохион байгуулахад 10-аас 16 сая төгрөг гихчлэн зарцуулжээ. Энэхүү санхүүгийн тайлангаас хамгийн их зарцуулалттай олон улсын зөвлөх үйлчилгээнд анхаарлаа хандуулъя. Баримт 1. Шинэ Зеландд бүртгэлтэй TRC туризм олон улсын зөвлөх байгууллагатай 238 сая 634 мянган төгрөгийн гэрээ байгуулсан байна. Гэрээний дагуу аялал жуулчлал, сургалтын хөтөлбөр боловсруулах юм байна. Ажлаа хийж хүлээлгэн өгсөн тул төлбөрийг бүрэн төлж барагдуулжээ. Уг нь Монгол улсын аялал жуулчлалын салбар 64 жилийн түүхтэй. Гэтэл аялал жуулчлалын хөтөлбөр, сургалтын хөтөлбөр боловсруулаад зөвлөөд өгч үндэсний зөвлөх Монголд байдгүй юм уу? Ядаж энэ мөнгийг үндэсний компанид эх орондоо шингээж үлдээсэн бол Монгол хүнийхээ мэдлэг чадварыг үнэлсэн бол багч гэсэн хөрөнгө оруулалт болон үлдэх байсан юм шүү. Баримт 2. Педер Бисвчер хатуу хог хаягдлын олон улсын зөвлөх гэх энэ хүнтэй 108 сая төгрөгийн гэрээ байгуулжээ. 20 гаруй хоног Хөвсгөлд ажилласан цалин томилтын зардал 2 чудаа 45 сая төгрөг авсан байна. Мөн судалгаа, сургалт явуулсан гэх бөгөөд гэрээгээр хүлээсэн үргээ биелүүлсэн хэмээн үзэж гэрээний урьдчилгаанд 91 сая төгрөгийг шилжүүлжээ. Хатгал орчмын хог хаягдлын менежмент хэрхэн сайжрув? Биднийг энэ 9-р сард хатгалд очиход хог хаягдлын цэг нь бах байдгаараа л өгсөн. Нэвтрэх постын хажуудах нэгэн дүнзэн байшин ундааны хоос савнуудаас дүүрчээ.
Учрын нь бол энэ зунаас эхлэн хог хаягдлаас ундааны савнуудыг дүүж цуглуулад цаашаа мөрөнд авчиж тушаадаг болсон юм. Бодвол гадаа зөвлөхийн зөвлөгөө бололтой. Цаашлаад хатгал тосгонд очивол театр сургуулийн үүдээр төмөр хогийн савууд тавьсан байна. Хогоо ангиж хаях 2 амсартай хогийн төмөр савнууд. Гэвч дотор нь таславч байхгүй тул дотроо ороод хог нь холилчихдаг. Дараа дахиад ялгаж түүдэг бололтой. Энэ хогийн савын нэг бүрийн үнийг 3 сая төгрөгөөр. Нийт 39.8 сая төгрөгийн гэрээ байгуулсан. Хогноос нь ундааны савын түүх, 2 тасалгаатай хогийн сав хийлгэх зөвлөгөө авахын тулд 108 сая төгрөгийн зөвлөгөө авсан болж байна. Энэ тэгээд менежмент муу юм уу? Баримт 3. Донати Пьер Францеско. Энэ нь хувь хүн юм уу, байгууллага юм уу тодорхойгүй. Монгол шийдсэн баримтын харуул хувь хүн бололтой. Олон улсын зөвлөх үйлчилгээ гэдгээс өөр тайлбараад байгаа. Ямар үйлчилгээг авахар гэрээ байгуулсан тодорхойгүй. Итали улсад бүртгэлтэй Донати Пьер Францеско гэгчтэй 135 сая төгрөгийн гэрээ хийж 126 сая төгрөгийг шилжүүлсэн байх юм. Яагаад бид нар заавал ийм өндөр хөлстэй гадны зөвлөхөөр энэ зөвлөх ёстой байсан? Яагаад үндэснийхээ мэрэгжилтнүүдийг энэ технологийн шийдэл дээр ажилуулж энэ үн хүнсийг нь өгчтүүлж болоогүй юм бэ? Тэгвэл илүү цаашаа сайжруулад явах юм боломж бол эднэрт илүү бий гэж хэлхийг хүсэж байна. Хоёрдугаарт заавал туршилтыг 50 ширхэг нойл хийж байрлуулснаар энэ их өндөр өртгөр хийж байгаа юм бэ? Энд чинь туршилт хийж байгаа юм чинь 5 жорлон дээрээ илүү анхаарлаа хандуул туршилтаа хийчихэд энэ сайн болов сонголтоо хийгээд зөв шийдлээ илүү цаашаа сайжруулах байдлаар явсан бол энэ мөнгө бол ингээд салхинд хийцэхгүй төсөл бол бас нэг тодорхой үр дүн бол харагдах байсан байхаа гэж бодож байна. Төслийн хамгийн гол ажлын нэг нь эко ариун цэврийн байгууламж байгуулах. Бараг 10-20 жил нуурын иргэдээр бааз ажилуулж буй жуулчдын баазуудын жорлонг олон улсын стандартад нийцүүлэн байгаль дээлтэй шийдэлтэй болгож Хөвсгөл нуурынхаа цэвэр улсыг хамгаалах талаар олон жил ярьж байгаа юм. Гэвч өнөөдрийн хүртэл сурвалдаг 0-оос өөр шийдлийг олж чадаагүй. Гэтэл үүн дээр ажилласан гадаадын зөвлөхийн зөвлснөөр Хөвсгөл нуурын ойр орчим хатгал тосгонд энэ 104 төрлийн эко жорлон барьжээ. Технологийн шийдэл нь үнэхээр одоо эко ариун цэврийн байгууламжийн хэмжээнд бол байж чадаагүй гэж одоо миний хувьд үзэж байгаа. Эко ариун цэврийн байгууламж бол тэр одоо тийм ээ бохор усыг бол цэвэрлэж саарл ус болгох эргэж ашигладаг хэмжээнд өтгөнийг бол тийм ээ одоо бордоо олгоод одоо хэрэглэх хэмжээнд одоо ингэж хийгдчихэж шийдэл нь одоо төгс болоод тийм жинхэнэ эко болоод байгаль одоо дэлхийдээ бол хор аюулгүй болдог юм байна л да. Одоо тэгээд манай Монгол улсад ийм шийдлүүд бол маш олон гараад ирсэн юм байна. Энэ чиглэлээр ажилладаг маш олон байгууллагууд байдгийн байна. Тэд нартай ч уулзаад яваад одоо энэ тухай санал солилцоод үзэхэд бол энэ шийдэл бол тийм бүрэн гүйцэд болж чадаагүй юм байна гэдгийг бол хэлж байна. Гэтэл энэ шийдлийг хийлгсэн хүн бол гадны нэг одоо мэрэгжилтнийг маш өндөр үнээр хүсэж хийгдсэн. Одоо буцаад энэ шийдэл тохироогүй байна, тохиромжгүй байна гэдээ ярих юм бол одоо энэтэй хариуцлага тооцох дахиж одоо энийг сайжруулах асуудал бол ингээ гараад ирж байна. Энэ 4 шийдлийн одоо нэг нь бол сайжруулсан нөхөн жорлон гэдэг байгаа. Тэгэхээр байдгал төр нутгийн иргэдийн одоо хэрэгжилж исэн уламжлалт жорлон. Гэтэл байгаль орчин аялал жуулчлалын сайд бол шийдвэр гаргаад энэ нөхөн жорлон бол энэ зам дарах шийдвэр гаргачлаа шүү дээ. Тэгэхээр энэ хэмжээний мөнгөөр босгоцсон одоо нөхөн жорлон чинь буцаад одоо дарагдах юм уу? Эсвэл энэ яам энийг хийсэн учраас энэ яамны нөхөн жорлон бол сайжруулсан нэрийн дор үлдэх юм уу? Нутгийн иргэдийн жорлон бол дарагдах юм уу гэдэг бас нэг юм асуудал байна. Маш өндөр өртгөөр, маш олон жорлонгуудыг ингээд туршилт байдлаар гээд 8 тэрбум төгрөгөөр туршилт хийчдэг гэж ийм төслийг хийцэн үр дүнгийг харахад бол үнэхээр харамсалтай. Байгууллагын чимээх нэрэндээ жултсан энэ жирийн л нэг байдаг нөхөн жорлонгууд. Монголчуудын хэрэглэдэг модон жорлонгийн өнгийг төмөр болгосноос өөр технологийн олон улсын ямар ч шинжил гэхэр зүйл байхгүй. Зарим нь бүр муудаж, бохрын пошкын цуглуулan авч асгадаг бүр механик ажиллагаатай болгосон байна. Зүүгийн пошкыг тайлшилсан энэ горшокон толилдсон өтгөн шингэн дээр модны үртэс хийж өтгөрүүлдэг нь олон улсын шинэ технологи бололтой. Хамгийн инээдтэй нь энэ өтгөрүүлдэг модны үртэс нь тусгай хамгаалалттай Хөвсгөлийн ойр орчимд байтугай 45 км-ийн зайтай байх аймгийн төвд човор олдод үе тул пошктой бохрыг халигн цалгин портер дээр ачин авч асгадаг болсон байна. Энэ төслийнхэн энэ шийдлийг эдгээр эко ариун цэврийн байгууламжаа туршилт хэмээн тайлбарлаж буйж 50 жорлон барьж байгуулах болон зөвлөх үйлчилгээнд
500 орчим сая төгрөгийг туршилтанд зарцуулсан болж таарч байна. Сонин байгаа биз? Хөвсгөл хэрэгжиж байгаа төслийн хэрэгжилт газар дээрээ ийм л байна. Дээрх олон улсын зөвлөх байгууллага хүмүүсийг сонгон шалгаруулалтаар сонгон авсан гэх боловч тэд юу зөвлөв? Монгол юу үлдэв? Төслийн хувьд бол угаасаа наадах чинь тэзүү боловсруулах тийм ээ. Угаасаа зөвлөх ихэнхэн зөвлөх үйлчилгээгээр явах төсөл байгаа. Гэхдээ ер нь бол мөнгө өгж байгаа тал дандаа өөрийнхөө хүнийг оруулж ирэх сонирхолтой байдаг. Өөрийнхөө хүмүүсийг цалинжуулах сонирхолтой байдаг. Нэгдүгээрт, хоёрдугаарт 90 оноос хойш тийм ээ энэ чөлөөт эдийн засгийн зах зээл гэж хуучин одоо манай социалист нийгэмд байгаагүй шинээр юм оруулж ирж байгаа. Ардчил байгаагүй оронд шинээр ардчил оруулж ирж байгаа. Тийм учраас бол монгол хүн мэдэхгүй гэдэг утгаараа гаднаас дандаа зөвлөх орж ирж байгаа. Гаднаас зөвлөх бол асар өндөр үнэтэй. Одоо 10 хэдэн жилийн өмнө намайг USAID-д ажилладаг байхад өдөрт $800 цалин авдаг зөвлөхүүд ирдэг байсан. Зөвлөх бол асар үнэтэй. Одоо манай монгол мэрэгжилтнүүд бол шүүмжилдэг. Байж байгаа байдлыг ийм байна, тийм ээ? Ийм болмоор байна гэсэн юм гаргачгаал явдаг. Гэхдээ манай монгол мэрэгжилтнүүд ч гэсэн ийм байна, ийм болмоор байна гэж гаргаж чадна л гэдэг байхгүй юу, тий? Сонгон шалгаруулалт хэр шударгуулж, ямар хэмжээний чадвартай байгууллага хувь хүмүүс шалгарч, юу хийж хэрэгжүүлж, ямар үр дүнд хүрч байгаа нь эхнээсээ ийхүү танигдж эхэллээ. Эдгээр зөвлөхүүд үнэхээр олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн байдаг юм бол Хөвсгөлд энэ төсөл дээр ганц ч гэсэн олон улсын гээд хилжих эко шийдэл технологи байхгүй л байна. Эсвэл зөвлөх нэрээр төсөл хөтөлбөрийн мөнгийг говьчуулдаг, зовчуулдаг олон улсын луурчдад хандивлуулчих уу, хөлөгдүүлчих уу? Олон улсын нэртэй ийм зөвлөх байгуулах хүмүүсийг данс бүртгэлийн хэн яаж хянаж шалгах юм бол бидний нөгөө шуугуулсан офшорчдын нууц луур хувилдаан байдгийн биш үү? Сая бол ер нь ардчилсан нийгэмд байх ёстой нэлээд том процесс яваад өнгөрч явах шиг байна. Эсвэл цаашлаа үргэлжлэх ч байж магадгүй. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрийн сангуудын одоо хинд ямар хэмжээний зээл өгсөн асуудлаар бол тодорхой хэмжээний мэдээллүүдийг бол бас гаргаад ирчлээ шүү дээ, тийм ээ. Тийм учраас бид одоо гадаадын зээл тусламжийн одоо төслүүд ямар үр дүнтэй хэрэгжиж байна, яагаад хэрэгжихгүй байна, ямар нь хэрэгжиж байна гэдэг асуудлуудыг бас сайн судлаад гаргаж тавиад засгийн газартаа тодорхой хэмжээний мэдээллүүдийг бол өгөөд байх. Ингэсний үр дүн төр гадаадын зээл тусламжийг бол үр дүнтэй чанартай гүйцэтгэх энэ үйл ажиллагаанд нь бол иргэний зүгээс, иргэдийн зүгээс, бидний байгууллагуудын зүгээс бол тодорхой ахиц гаргаж чадна гэдэгт бол бас итгэж байгаа. Энэтхэг улсад нэлээд хэдэн жилийн өмнө хийсэн их судалгаа байдаг тухай би уншиж ирсэн юм. Тэгэхээр одоо жишээлбэл энэтхэгт очиж исэн одоо ядуурлыг бууруулах хөтөлбөрийн $100 нэг нь л яг ядуу хүндээ очиж байна гэсэн ийм судалгаа гаргасан юм байлээ. Яг түүнтэй адилхан ер нь гадаадын зээл тусламжийн ихэнх нь бол тэр зээл тусламжийг хүргэж байгаа янз бүрийн байгууллагуудад шингэж байгаа. Эсвэл одоо тэнд ажиллаж байгаа хүмүүсийн цалин пүнлүүнд. За яг тэр одоо зорилтод бүлэгч гэдэг юм уу, энэ зорилго тавьсан асуудал дээрээ очиод ер нь багнах нь очиж байгаа гэдгийг бол энэ одоо 28 жилийн үр дүн харагдаж штэ. Тэгэхээр манайхан одоо энэ 28 жилийн дотор өчнөө зээл тусламж авсан бол түүнийг ямар үр дүнтэй ашигласан бэ гэдэг дээр харин өөрсөндөө асуулт тавих хэрэгтэй. Нэг төгрөг авсан ч байсан түүнийг үр дүнтэй ашиглаж чадчихгүй юу? Зүгээр л одоо элсэн дасгасан ус шиг ингээд алга болгосон ямар ч үр дүнгүй ингээд хэрэгэлцэн байх тал бол олон байгаа. Ялангуяа одоо асуудал дагаж орж ирдэг төрийн байгууллагуудаар дагаж орж ирдэг олон янзын төслүүдийг дагаад байгуулагддаг төрийн бус байгууллагуудын үйл ажиллагаа энэ нь бол эргээд л бас мөнгийг шамшигдуулах, өргөдүүлэх ямар нэгэн үр дүнд хүрэхгүй байлаж гэсэн үр дүнгийн тооцож чаддгүй байх тийм ээ ийм зүйл бол ажиглагдж байгаа. За тэгээд өөр нэг зүйл бол одоо гадаадаас өгч байгаа зээл тусламжинд хянах иргэдийн хяналт буюу иргэний нийгмийн хяналтын асуудал бас яригдж байна. Тэгэхээр энэ асуудалд бол аль талаас нь хандах вэ гэхээр ерөнхийдөө бидэнд хууль эрх зүйн орчин байгаа юу гэдэг талаас хандаж ярих нь зүйтэй байна. Өнөөдөр одоо Монгол байгуулагдсан олон мянган төрийн бас байгууллагуудад гадаадаас авч байгаа, дотоодоос авч байгаа янз бүрийн зээл тусламжинд хянах хяналт оролцох оролцооны эрх зүйн орчин бол байхгүй.
төрийн бас байгууллагын хуулинд ч байхгүй, иргэний нийгмийн хууль, иргэний хуулинд ч байхгүй гэх мэтлэг. Тэгэхээр хууль байхгүй байхад бол нэг талаас чөлөөтэй юм шиг байдаг боловч нөгөө талдаа бол ямар нэгэн үр дүн гарах буцаад эргүүлээд хариуцлага тооцох энэ асуудал дээр бол дандаа доголдож явдаг. Японы татвар төлөгчдийн 3 сая доллараар хэрэгжүүлж байгаа Хөвсгөлийн төслийн хэрэгжилт ийм л байна. Төслийн хэрэгжилт сайн хэмээн төслийн удирдлагууд нь өөрсдөө магтдагч газар дээр нь байдал ийм байна шүү дээ. Төсөл хэрэгжүүлэгч байгаль орчин аял жуулчлалын яамнаас төслийн хэрэгжилтэнд хяналт тавьдаг гэдэг. Гэвч өнөөдөр төслийн мөнгийн зарцуулалт иймэрхүү үр ашиггүй байхад байгаль орчин аял жуулчлалын яам, сангийн яам хэнд ямар хариуцлага тооцсон байна? Хэд Моторс компаниас 92 сая төгрөгөөр худалдаж авсан джип машина онхолдуулж төслийн мөнгийг шамшигдуулсныг мэдсэн үү? Дарга нар нь онхолдуулсан машиныхаа төлбөрийг ажилтнуудынхаа цалингаас хүчээр суутхан хувийн дансанд шилжүүлэн авсанд ямар хариуцлага тооцсон бэ? Амжилтаа сайн боллоо. Энэ туршилт бол маш сайн болсон гэсэн үндслээр одоо Азийн хөгжлийн банк Монгол Улсын засгийн газарт бол 38 сая долларын зээлийг 19 оноос одоо өгөхөөр шийдвэр гарч байна. Гэтэл яг ийм байдлаар олон нийтийн хяналтгүй явах юм бол энэ одоо бас л энэ хайрын их мөнгө хин нэгний одоо ашиг завшаан болоод эцэст нь энэ мөнгө бол ердийн нөхцлөөр зээлж байгаа хөнгөлөлтөө биш энэ хүүтэй 25 жилийн хугацаанд энэ үүсэж байгаа энэ өрийг хэн төлөх вэ гэдэг асуудал бол гарч ирнэ. Тийм учраас энэ дээр олон нийтийн маш одоо өргөн хяналтанд дор хариуцлагатайгаар энэ төслийн нэгжүүдийн энэ хэрэгжүүлж байгаа улсуудыг нь зөв сонгож авч иж хэрэгжүүлэхгүй бол бас дахиад л нөгөө өрийн хэмжээ нэмэгдээд л энэ төлөх одоо өр хүүхдүүд бидний маань нуруунд дээр энэ төлөх ачаа бол нэмэгдэх юм бас юу харагдаж байна. Олон улсын байгууллагуудаас өгч байгаа зээл бүрийн ард хүү тооцогддог. Энэ зээлийг хүүгийн хамт Монголын ард түмэд татврынхаа мөнгөөр төлдөг. Тиймээс цаашид Монгол улсын нэрээр авч байгаа зээл тусламж болон түүний санхүүжилтээр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрийн доллар тутамд нь ард түмэд хяналт тавих ёстой. Монгол улсын авч буй зээл тусламж бүр авилгачдын халаасыг биш ард түмний амьдралыг сайжруулахад зарцуулагдах ёстой.